Хөлцөх хугацаатай холбоотой энэ завхарлыг үүсгэсэн хуульд оруулж маш их олон хүмүүсийг ял завших боломжийг нь гаргасан. Энэ дагаж мөрдөх журмын хуулийг баталж авах 100 одоо хэрэгүүдийг хэрэгсэхгүй болгосон байсан хөлцөх хугацаагаар. Тэгээд тэрийг засна гэд энэ дагаж мөрдөх журмын хуульд оруулчих болно гэд ингээд зассан. Тэгээд энэ үндсэн хууль зөрчиж гэнэ гэдэг дүгнэлт гарч байна л да. Тэгээд энийг одоо хэн хариуцах вэ? Энэ нийгэмд хор хохирол учруулсан, энэ нийгэмд энэ шудраг усны хэм хэмжээг алдагдуулсан, хүн бүр шүүхийн өмнө тэгш байх зарчмыг алдагдуулсан, нэг хэсэг нь хийсэн эргээхээ төлөө ял зэмээ авч идэг, нэг хэсэг нь хуулийн хамгаалтанд орж хуульд юм өөрчлөлт оруулж хагаад ял завшиж идэг. Тэгээ энийг хэн хариуцах вэ? Бид нар өнөөдөр цэцэн дүгнэлтийг хүлээж авахгүй байж болно. Их суудлаараа хуралдаад энэ дунд суудлынхаа шийдвэрийг баталгааж болвол хэн энийг хариуцах вэ? Энэ их хор хөрөл учирж штт. Тэгээ хэсэг хүмүүс бие биенэргүй чигч жагаал бич биш чээч мөн гэж жагаал энийг хийсэн штт. Тэгээ энийг дагаж мөрдөх журмынхаа хуулийн өөрчлөлт оруулаад засч болно гэсэн. Тэгээ яг л эрэ сандаг учир гүшүүнийг очиж хүнийг тэнд очиж өгөө байдалд оруулж идэв. Энийг хийсэн хүмүүс өөрсдөө очиж хамгаалах хэрэгтэй штт. Хийсэн завхарлыгаа засах хэрэгтэй. Хууль гүшүүдэд явуулах хэрэгтэй штт. Очоо тэр онлайн юм аа тэнд ярьж хамгаалж нотлох хэрэгтэй шүү дээ. Энэ асуудлаа зөвсөлж байгаагаа. Тэгээ одоо ийм одоо юу байдалд парламентыг оруулж байна. Энэ хэм хэмжээг ийм байдлаар завхруулж байна. Улсын хурлаар ийм шийдвэр гаргуулсан байна. Тэгээ бүх юм тодорхой байна шүү дээ. Тэгээ үнд гүйцэтгэж байна. Одоо энийг хариуцах хэрэгтэй, хариуцсан шиг хариуцах хэрэгтэй. Ийм одоо хэм хэмжээг нийгэмд тогтоож болохгүй. Дагаж мөрдөх журмын энэ хуулиараа засч болно. Алдаагаа засч болно гэсэн. Тэгээ одоо энийг хариуцах хэрэгтэй шүү дээ. Одоо энэ хууль чинь унаад байна шүү дээ. Тэгээ цаашдаа яаж энийг авч явах юм? Яаж алдаа засах юм? Яаж ял завшуулах нь боломжууд ч одоо гарч ирж байна шүү дээ. Яаж энийг тассан зогсоох уу? Яаж сэргийлэх үү? Энэ дээр талууга ажилуулах хэрэгтэй. Энэ дээр оролцох хэрэгтэй. Одоо яаж эрүүгийн хуультай өөрчлөлт оруулах уу? Яах уу? Цаашдаа энийг бодох хэрэгтэй, хийх хэрэгтэй, алдаа дутагдлаа хариуцах хэрэгтэй. Ингэхгүй бол энэ одоо маш харамсалтай ийм зүйл болж шít. Үнэхээр одоо муу мухаа гэж